Глобал удирдах дээд сургууль энэ жил зэрэглэлээ ахиулж их дээд сургуулийн статус авсан. Цар тахал их дээд сургуулиудаас шинэ орчин, боловсролын чанар хүртээмжгээд олон зүйлийг шаардсан. Тэд энэхүү шалгуурыг давж боловсролын салбарт хүлээсэн үүрэг хариуцлага хүлээж оюутнууддаа цахим хичээлийг тасралтгүй хүргэжээ. 2021 он бол бидний хувьд бас хөрөнгө оруулалтын жил байлаа. 2.5 тэрбум төгрөгөөр сургуулийн шинэ барилгын төслийг амжилттай хийж одоо он дамнаж ингээд ашиглалтанд оруулж байна. 2022 он бол бидний хувьд бол чанарын манлайллын жил, олон улсын оюутныг авч сургана. За ингэснээрээ бол манай GLU онлайн буюу цахим сургалтын хөтөлбөр маань ингээд хэрэгжихээр явж байгаа. Цар тахлын энэ хүнд үед энэний цөөхөн хэдхэн аж ахуйн нэгжүүд бол харин маш амжилттай урагшилж байгаа. Энэний нэг бол глобал удирдагч их сургууль. Яагаад гэвэл маш сайн менежменттэй сургууль байна. Монголд анх удаа Харвардын их сургуулийн хөтөлбөрөөр явж байгаа цорын ганц сургууль бол глобал удирдагч их сургууль. Тийм учраас би хэдхэн жилийн дотор энэ олон олон том том байшинтай, олон мянган одоо оюутантай, 10 20 мянган оюутантай сургуулиудтай ийм зэрэгцээд маш богино хугацаанд ирнэ гэж харж байна. Манай сургууль бол Кембрижийн олон улсын хөтөлбөрийг бол үндэсний цөм хөтөлбөртэйгөө хослуулан хэрэгжүүлдэг. Тэгээ энэ олон улсын хөтөлбөрөөрөө ирэх одоо 2022 онд бол энэ хөтөлбөрөө илүү одоо өргөжүүлж ахлах ангийн түвшинд одоо амжилттай хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Монгол Улсын эрүүл мэндийн салбарт боловсон хүчнийг бэлгийг гүйцэд хамт олноороо багаараа иж хориулаа бид нар энэ одоо албанд ажиллаж байна. Энэ бидний хамт олонны 21 2021 онд хамгийн олон суралцагчийг элсүүлсэн амжилт. Энэ бол бидний зүтгэл байсан. Тийм учраас маш их баярлаж байна.